Дуртай байрлал юу вэ? Тэгээ залуугаас эхэлье. Би доороо юм байна гэдэг. А, доороо, чи доороо, эмэгтэй дээрээ. Аха. За, окей, эмэгтэй гэв. Би доороо гэж шахаа. Будаацлаа шахаа. Үгүй, би доороо. Хоёулаа дээшээ харин эмэгтэй эмэгтэй. Чи гар би доороо. За, өнгөрсөн. Аа, би болохоор ер нь юм гоё цээжтэй булчинлаг залууд дуртай байхгүй юу. Тэгээд ингээд өргүүлээд хананд түлхүүл. Үу. Баяр энд нь алгад шийдэх үү? Ямар гоё юм бэ? Энэ бол нэр хэр баргийн окноос ингэж гарах юм зоригтой хариулт биш үү? Үнэхээр гоё юм. Баярлалаа. Nice. Манай охидууд тэрэнд дуртай юу? Аха, yeah. Ямар гоё янагийн аа гэж. Би дуртай. Яриа мэрэ нь хүртэл эвгүй болсон байсан үзэгч одоо зүгээр дуртай гэсэн аа гэдэг. Бараг үзэгчд нь нордсон байж гинэ үгүй юу. Манай Энэ хүний хувьд шүү гэж шах те. Аха, манай залууд тэрийг хийж чаддаг уу? Чаддаг уу шах. Тэр байрлалыг хийж чадах уу гэж аахгүй тий. Өргөөд хана руу түлхэх үү л гэдэг. Хийж өгье гэдэг. Хийж өгье. Хийж өгье. Нэг юм хоол хийж өгч байгаа юм шиг те. За хийж өгье, хийж өгье.